Монголд эрдэнэс тавлын компани 1072 ширхэг хувьцаа эзэмшигч 2.5 сая иргэн анхудаа хувьцааныхаа ноогт ашиг хүртсэн. Тэгвэл эргэн бүрээ эрдэнэс Монгол компанид давуу эрхийн 1 ширхэг хувьцаа эзэмшиж байгаа юм. Уг хувьцаа хизээ амлах вэ гэдэг асуудал өнөөдрийг хүртэл тодорхойгүй явж ирсэн. Тэгвэл шударгуурстан хэрэглэгчийн төлөө газраас энэ асуудлаар холбогдох байгууллагуудад шаардлага хүргэхээр болсон байна. Өнгөрөх 2012 онд засгийн газрын тогтоолын дагуу Эрдэнэс Монгол компани давуу эрхийн 1 ширхэг хувьцааг 2.5 сая иргэнд эзэмшүүлэх шийдвэр гарсан байдаг. Улсын хурлын сонгуулийн өмнө гарсан уг шийдвэрийг сонгуульд оноо авах гэсэн үйлдэл байлаа гэж тухайн үед шүүмжилж байсан юм а. Тэгвэл өдгөө уг шүүмжлэл бодиттой байсан тодорхойлж байна. Учир нь Эрдэнэс Монголын давуу эрхийн хувьцаа нь өнөөдрийг хүртэл хөдөлгөөнд ороогүй юм а. Товчхондоо шилний цанаас чихэлт олгодгийн нэг жишээ нь энэхүү давуу эрхийн хувьцаа болж байна. Эрдэнэс Монгол компани бол Монгол улсын хүн бүрийн нэг алтан хувьцаа байршиждаг газар. Эрдэнэс Монгол компани бол одоо Монгол улсын стратегийн уул урхай, газрын баялаг, үр өгөөж гэдэг талаас нь стратегийн ийм том компани. Гэтэл одоо Монгол улсын иргэн бүрийн нэг алтан хувьцаа байдаг. Энэ хувьцааны талаарх мэдээлэл огт нээлттэй бус ийм хэлбэрээр байж. За бусад одоо төрийн болон төрийн одоо өмчт бус ийм хувьцаат компани ажхуй нэгжүүд бол мэдээллүүдээ та бүхэн ил тод болгооч гэдэг ийм агуулгуудыг бол бид нөндөө явж байгаа. Эрдэнэс тавлын компани 1072 ширхэг хувьцааг иргэдэд эзэмшүүлж байх үед манай улс 2.5 сая иргэнтэй байлаа. Төвөл өдгөө 3.3 сая иргэнтэй улс учраас шинээр мэндэлсэн иргэдтэй хувьцаа эзэмшүүлэх асуудлыг зайлшгүй хөндөх шаардлагатай болжээ. Одоо нийт 2.5 сая иргэнт бол хувьцааг нөгөө явж байгаа штэ. А гэтэл энэ бол 2012 оны Монгол улсын хүн амын тухайн үеийн тооцоогоор орсон тоо. Өнөөдөр 9 жил өнгөрчлөө 2021 он. Одоо биднэрийн хувьд бол Эрдэнэс тавлын тоо компани дээр бол 2.5 сая одоо Монгол улсын хүн амч 3.3 сая болчлоо. Тэгэхээр үүн дээр бол ирээдүйд буюу одоо эргээд төрөх одоо байгаа зөрүүн дээр байгаа 800 орчим мянган хүний хувьцааг бид нар олгох асуудлыг бол бас Эрдэнэс тавлын тоо компанитай яриад машина одоо нааштайгаар үйл ажиллагаа бүх процессыуд бол явж байгаа гэж ойлгож байна. Монголчууд бид ардчлал зах зээлийн нэгэнд шилжснээс хойш хувьцаа эзэмших болсон. Өмч хувьчлал хийсэн 1990-ад онд цэнхэр яган тасалбарыг иргэдтэй өмчлөж байсан ч өдгөө уг хувьцаанаас ашиг үрцэн тун цөм байгаама. Өнөөдрийн байдлаар хэлбэрийн өөрчлөлсөн 233 компани байна. Эдгээр компаниудын тухайн үедээ хувьцаат компани байсан, анх хувьцаат компани байхад нь хөрөнгө оруулалт хийж хувьцааг нь авсан хүмүүс тухайн компани өөрчлөгдсөнийг хүртэл мэдэхгүй байгаама. Энэ мэтэр жижиг хувьцаа эзэмшигчдийнхээ эрхийг зөрчиж ирсэн компаниудын асуудлыг хуульд нийцүүлэх асуудлыг сүгэж тавих шаардлагатай болжээ.